81 кг жинд Ли Вон Жин давг сүрэн нэм сүрэнгийн давг сүрэнтэй барилдах бол 90 кг жинд Ли Соёнж ганд тулгын алтан багантай барилднаа. За нэмэх 100 кг жинд Ким Сунгвин. За Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирчин Олимпик наадмын мөнгө алт мөнгөн медальт Найдангийн төвшин баяр наар барилдах нэ хүмүүс үзүүлэгчтэй. За бид бүхний хүсэн хүлээсэн барилдаан эхлэхэндээ за Аз тимийн оршин тэмцээний аваргын алтан медалийн төлөө маш сайхан барилдаан болноо. За манай хэвлэнгийн хувьд бол барьцын салгаад үүрэг нь анхааралтай байх хэрэгтэй. Баруун тийшээ үүрээ орж ирнэ. Ай зөв. За. Лав яа болоогүй. Ун чит болоогүй байсан. Арай яарчлаа сая. Ийм гой барьцанд хүрчээд хутгаа хийгээд хутгаанаасаа дамжуугаа суугаа авах хэрэгтэй. Баруун талтаа, зүүн талтаа. А тэг юм бол шахат татах, мордох мэхүүдэй хийгээд унгаах магадлал өндрөө. Яг сайн шиг лав явж барилдах юм бол үүрээ заа гой. Одоо шахат татаа. Тойроо тойроо. Гой. Ипо. Гой шүү. Гой босгосон. За дарж яа, дарж яа, дарж яа. За ёстой нэр. Дарын шүү, дарын шүү. Алдахгүй шүү, алдахгүй шүү. Яа. Өшөө дарж яа, өшөө дарж яа. Яа. Базари. Хоёр базари. Гой шүү. За хоёр базари үнэлгээтэй болсон. Яг саяны барилдаа. Хэрлэнгийн хувьд одоо яг төрүүлж ирсэн гарын салгаа сууны хонхороо аваад тэндээсээ дамжиж бүс аваад бусгаа шахат татаа. Хутга мордоо гурвал холбох хэрэгтэй. Сая бол маш гайхалтай бусглаа. Зүүн талдаа. Зүгээр харж. Ганцхан үрээ ирнэ. Хойшоогоо итээ ирнэ. Тэрийг л харах хэрэгтэй. Бүтэн барьцан өгж болохгүй. За ингээд ивэл хойлоо торгуул зай гой. Барьцан дээр нь хүр. Барьцанд нь хүрх хэрэгтэй. За бол солонгосын тамирчин бол өнөхөр бас барьцан дээр хүрч чадахгүй айгаад байна. За одоо хойлонгийн торгоо штэ. Торгуул хийггүй. За энийг торгочихъя. За хэрлэнд бол торгуул хийггүй байсан юм. За яа зү яг суугаа ав. Одоо тойр. За одоо шахатат. Шахатат. Түгөө шахатат. Тойроо шахататчих. Тата. Татахгүй. Татах хэрэгтэй. За үүрээр нь анхааралтай байх хэрэгтэй. Салга ай зү. Ахад. Сайхан лав барьцуулна. Барьж барьдвал болохоор байна да. За үүрээг нь анхааралтай байх хэрэгтэй. За хэд тоглол иллээ шүү. За солонгосоо тоглочлоо. Болж шүү. Аа зү. Тэр барьцаа халсан барьцаа яагаад тавиад байгаа? Лав авчаач одоо юунд нэ хаагаад байгаа юм бэ? Зүгээр лав авчих. Аа. Ухрах ерөөсөө юу байхгүй штэ. Тим гоё барьад ороод ирж байгаа. Доогон сугаар наваад аа. Одоо сугаа авчих. Ээ зү. Ахиач бусгаа байна да. Яарах хэрэг байхгүй. Сугаав. Хүй. Яа. Анхааралтай байх хэрэгтэй. Минут 30 секунд. За маш анхааралтай байх хэрэгтэй. Зүгээр сайхан цаад зүүн гарын салгаад цогныхон хонхрын ухаад барилдвал одоо бас ажиллагаагүй болох гээд байна да солонгос. Тийм хэрэггүй дээ. Зүгээр сайхан цогныхон хонхрын ээ наадах чинь. Дээш одоо дээшээгээ. Одоо бүсээ авчих. Бүсээ. Аа, сууны хонхрыг аваад. Хонгохгүй шүү. Аа. Одоо бүр барьцаа тавиад юу яаж болно шүү дээ. Хүндэрч болно шүү дээ солгоод л та. Тавин найм секунд туу. Баруунда суугаа аваад солгоо шил ирэхлээр босож ийшээгээ хөнтрөөд тэгэл барилдвал бол маш сайхан болохоор байна да. Яарах юм байхгүй. Нэг торгуултаа байгаа. Өөрөө яг барьцаа авал хажуу талд нь хөндлөлтөөл таллаа л барилдвал одоо бас боломж байна да. Хоёр баа сайхан базар ятаа байна. Чаа гар үл чанга явах хэрэгтэй. Баруун талтай амчи уулна. Тал нийлээд уулны сайхан байна.
Аа. За суу. Тэр шилд ирэнгүүт нь контрол дэж болно шүү дээ. Аа зөв. За тэр хөмрөө ирнэ, хөмрөө анхааралтай байх хэрэгтэй. Өөрөө хөмрөө ирэл анхааралтай. Аа. Сая татах хэрэгтэй. Аа. Хүнтер хүнтер зүүн талтай хүнтер. Аа. Маш зөв. Битий ухар, битий ухар. Аа, тэгээс зогсож явах хэрэгтэй байна. Аа, тийм хэрэггүй шүү дээ. За, итээ. Базар өгсөө. Гурван базар өгсөө. Ий, ий, болт орсон шүү. Яа, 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 яа. Ее, ее, ее. Ее, ямар анхааралгүй юм бэ? Яа, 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 яа. 13 секунд дутуу шүү дээ. Хэвтээ барилдаа. Яа, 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 яа. Ийм сайхан барилдаа гэж ш. Тэр үүрээ бол ямар ч хэрэггүй үрээ шүү дээ. Яах юм бэ? Сайхан атгаа зогсож явахгүй. Хоёр торгуул дутуу шүү дээ. Яа, яа, яа. Хайр ялд. Тэр хардаа. Одоо энэ дэс спо шууд дээш босвол та хурдан босохгүй. Яагаад доошоо хөвтөд ийм бэ? За 73 кг жингийн хүрл 73 кг жингийн аврагын алтан медалийн төлөө барилдаанд Ан Чингрим Гамбатрын одоо ирнаар барилж байна. За наад угаасаа ухаад их хэрэгтэй. Аа зөө. За өөрөө одоо сайхан яваад барилах хэрэгтэй одоо юм. Аа гоё. За. Маш сайхан байна. Одоо тосгоулж өшөглөд үүрэгтэй тохоохоо. Одоо л цагийн өмнө мэхээ хийж авах хэрэгтэй. За тал өрцөө тавиад маш зүв байна. За өөрөө сайхан яваад барилах хэрэгтэй байна одоо юу вэ? Аа үүрээ итээ хоёр ирнэ. Баруун талдаа үүрээ баруун тишээгээ зүүн тишээгээ итээ хоёр ирнэ. Тэрийг анхааралтай байх хэрэгтэй. Тэгээд өөрөө сайхан урагшаа яваад савхан яваа шилдээд эхийгээ барилдах юм бол нодын үед бол унгаанаа. Роттан нэрээ сая бол хэрлэн одоо. Тим сайхан очиж явж гээж. Цаг дуусчихад. За одоо шилээ авах хэрэгтэй. Гараа очиж дарлаад. Аа салга. Өөрөө тэгээ ханцуугаа салга, ханцуугаа салга. Ханцуугаа салгах хэрэгтэй. Наад тосгоулж өшиглөөч, хагалж өшиглөөч юм бол ер нь бол ирнэ. Явж уралдах хэрэгтэй. Одоо ирээ үед бас сайхан ингээ аваад одоо лав шилээ ав. За. За тэгэл яг гарган гуут нь тосгоулж өшиглөх хэрэгтэй байгаа юм да. Суг авж байгаа сугны хонхор гарган гуут нь тосгоулж өшиглөөл тэгэл аа. Одоо лав шилээ авж байгаа тохоо үрээ чинь байгаа шүү. Сайн гоё хамгаалсан. Яг наад үрээ чинь ирнэ. Солгоо талдаа бол үрээ бол ерөөсө баруун солгоогүй ирнэ. Баруун тийш ингэр авч яж ирнэ. Солгоо талдаа бол дагуулж өвөрдөг байгаа. Үрээ итээ хоёр л анхааралтай байх хэрэгтэй байна да. За 1 минут 46 секунд. Эй. Заул нь худлаа мэх хийж унсан шүү. Бас торгуул торгочхоор л унсан. За шүүх шаргасангүй. За. Салгаад аа анзуугаа салга. Тэгээд наадхаа итээ мэтээтэй салга. Аа. Хөмрөө итээтэй. Тгээ салар. Тэгвэл тал дээр зоолно шүү дээ. Аа зөв. Одоо яв, одоо яв. Савхан шилдээд барилдах хэрэгтэй байна. Эй, яа яа яа. Эй, яа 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 анхааралтай байхгүй дээ үүрээ. Улаан зураас нь тэр түлхчихээд үүрээ орчлоо шүү дээ.
Базар ялцлаа. Заа даа сайхан явж оролдох хэрэгтэй. За солон сусан тамирчи ан чангримийн үед бол одоо залуучдын дэлхийн оршилгын хэмжээнд алтан медаль хүрчээсэн. Дасан төвчний дэлхийн оршилгын хэмжээнд мөнгөн медаль хүрчээсэн юм тамирчи аа. Олимпик наадамд харах медаль хүрч чадаагүй энэ жил. Ямар анхааралгүй байж байгаа өөрөө л чи улаан зураасан дээр Төрийн үед одоо Анжин Грин бол одоо бэлтгэл дээр бас мэх бэлтгэж дэлхийн оршилгын хэмжээнд очихгүй бол бас болохгүй нэ гэдэг нь бас харагдаж шүү. Ингийн хандсан дээр барилдаад бол үнэхээр одоо бас боломж бол маш бага байна. За 81 кг жинд. Солонгосын тамирчин Лимон Чин Өгөлнгаас Бөгтлаас Монголын тамирчин олон хэмжээний мастер Давгсрын за гоё ицээ. Зя наадха өчг болох хэрэгтэй энэ алдчихлаа. За манай Давгогийн үед одоо бас баруун талдаа үүрх мэх үе байл маш сайн хийдэг. Үүрхэд итэн замд баруун талдаа давуулж тунгардаг байгаа. Өөрөөс аа гоё өмссөн. Яа өшөө номрох хэрэгтэй байла сая. Ямар гоё өмсвөө. Яг төрүүлж ирсэн гар дээр нь мэдрэмжтэй дараад маш сайхан өмссөн. Өшөө жоохон тойроод номсон бол одоо унгаах магадaltaй байла. За одоо өөрөөс аа яваад барих хэрэгтэй тэр. За. За өөрөөтөө дохоогоо хийлээ. За. Өөрөө давуулж байгаа итсэ. Мазари. Гоё шүү. За. Одоо дараа тавах хэрэгтэй. Давуулангуудаа тэндээсээ сайхан ороож итээд базарын үнэлгээ авлаа. За, даралт явсан шүү. Жоохон зүтгүүл гарлаа. Жоохон зүтгэх хэрэгтэй байна. Хөлөө. Аа, гарлаа ш түлхээч. Ахаа жоохон. За, матай болчлоо. За маш сайхан базарын үлгээ авсан. За баруун талтай учраас бол нь учиртай. За манай давгагийн үед бол ногсрынгийн үед бол баруун гарыг сайн салгаж өрлдөг, хин дээрээ үүрдэг. За мөн хойшоо ороож итдэг. Энэ барилдааны үед бол агуулгаас их уян мэдрэмжтэй учраас унах магадлал багаа. Өөрөө сайхан баруун бариад тэр барьцын салгаад яг бүтэн барилт хэрэгтэй нэ. Одоо хөндөрж байгаад үүрэгээ орж болж байна. Дахиад ицсэн, утгсан. Одоо хөмөр. Аа сайн. За гоё. За 1 минут 30 секунд яг на баруун гар дээр дараад барилдуулах юм.
Сайхан барьцаа, барьцаа. Аа. Яа, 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 яа. Маш сайн. Залонгос бол дайрж барилж байгаа учраас энэ бол өөрөө барьцаа аваад. И гоё, оноо байхгүй. Маш гоё бие шийдсэн. Толгойч хүрээгүй. Яа яа шүүх зогсоогод юм да юу болоод байна? Толгой хүрээгүй дээ болно. Аа тийм баха. Ямар амар өрүүл вэ? Ямар гоё гарваа бас. Аа. Аа зүгээр. Аа баруун гар дээр салгаал тэгэл болоо штэ. Аа. Өөрө тойр одоо өмсөө орно штэ сая. Аа. Зөвхөн баруун гар таа штэ. За, ээ яг наадах чи. Одоо нааша тойр, нааша тойр. Цаашаа хэрэггүй, нааша тойрох хэрэгтэй. За, давуулаад, өөрөө давуулаад. Аа, сайн. 43 секунд тоо, 42 секунд тоо. Төвчээртэй байх хэрэгтэй. Аа, яг баруун гартаа. Салга одоо наатахаа. Хопа, гоё орсон. Ямар гоё үр вэ? За, энэ бол торгуул бишээ. Өрсөлдөгч бол балансаа алдаж байна. Төсөөхөн зогсчих хэрэгтэй. Аа. Цаатлын барьцаа тавиад зүүн тийшээгээ. Аа. Зүүн тал руугаа хөнтөрөх хэрэгтэй. Хөнтрөөд буцаад үүрэх гээд. За шууд торгож байна. Зогсчих хэрэгтэй байна аа, сайхан. Баруун талдаа үүрээ орж ирэх юм байна, анхааралтай байх хэрэгтэй байна аа. За тэр давуулаа хэвтэн. Эй, сайн. Одоо босоод нух, хэвтэн нухчээ. Ээ, сайн. За за за. За маш сайн байна л да давс өрөнгөөд бол. Яа яа яа. За түрүүн хэрлэн маань хоцсон бол ингээд 2-1 болоод. Тэгээд боломж шанс бол маш их гарч ирэх байла. За яах вэ 2-1. За одоо эндээс яа энэ дээр одоо би ямар гоо шийдсэн бэ тэр. Толгой хөрөхгүйгээр. Үнэхээр сайхан. Би гоо шийдэж хараатай барилтлаа. За өглөөс гарч барилдсан олон нийт хэмжээний мастер Нэм сүрэнгийн давг сүрэн базарын үнэлгээр өсөж ялж багтаа нэг ял тавчирлаа. Онооны хацаа 2-1 болж байна. За одоо 90 кг-ийн барилдаанд Ли Сюонгсу. Олон нийт хэмжээний мастер гантлын алтан багна. За үүрээ ирнэ. За үүрээ ирж гин. Аа. Наад үүрээ чинь баруундаа ирнэ. Ахаа зүүндээ ирнэ. Анхааралтай. Гоё базарыг. Янзы. За хөвтөө хөвтөө хөвтөө. Аа. Хөвтөө байл. Шүүгчлүү харах ямар ч шаардлага байхгүй. За маш сайхан өмссөн. За манай энэ алтан багны энэ өмсөө бол одоо үнэхээр гайхалтай сайхан болж байгаа сүүлийн үед. Баккугийн гаран дэслэн тэмцээнд бас алтан баг нь манад маш сайхан барьж аврагын алтан медалийн төлөө бас ингэж өмсөж цэвэр ялсан байгаа. Цолгоо талтаа шилдээд өөрөө яваад барилдах хэрэгтэй. Лав одоо юу нэг барьцын өгөхгүй аа. Өөрөө сайхан лав яваад барилд. Тэгээ урд дуурын зүүн хөлөө тавиад хөндлөлтөд барилдах юм бол өрөөлөхгүй шүү дээ. Аа. За баруун талдаа үрээ ирнэ. Тэр нь анхааралтай байх хэрэгтэй. Өөрөө барьцандаа хүрэх хэрэгтэй байна. За тэр үрээ ирнэ. За яа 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 яа. Аа зөв өөрөө сайн. Ахиад урд нь хөндөрж байгаад өмсөөч нь байгаа шүү. Аа. Ахиад урд нь сайхан. Хөндлөлтөөд хөндлөлтөөд байх хэрэгтэй байна. Сайхан зүүн тийш хөндлөлтөөд дагаж гүйж болохгүй. Аа зү. Улаан зоросо шахаж гаргаа, жоохон хөлөө наагаад гарга. Аа. Аа. За гоо анцуу атгаад авсан байна да. За одоо наанасаа тэгэл. Шахачээ. Үүрээ орно анхааралтай байх хэрэгтэй. Бай болоог ут мэлчлөө. Арай болоог байсан. Аа, ахаа түнтер, ахаа түнтер.
Яа. За энэ баруун зүг үүрэг л анхааралтай байх хэрэгтэй. За манай алтан багны хувьд бол чацаар бол их өндөр байгаа, хамаагүй өндөр байгаа учраас бас чацаа ашиглаж болох хэрэгтэй. Манай бас өсч байгаа залуу тамирчин барьцаасаа авч оролдох хэрэгтэй байна. Тэр хоёр тийш шиг үүрээр нь анхааралтай байх хэрэгтэй байна да. Тэр барьцаа гүйтс бүтэн барьц өрчмөр байх юм. Аа, за одоо тэгээ шахаа сайхан яваадах хэрэгтэй. Унахгүй. Анхааралтай байх хэрэгтэй. Өөрөөр хэвтээ бас жоохон барилдах хэрэгтэй байна да. 40 секунд, минут 49 секунд хугацаа байна. За өөрөө сайхан барьцаа аваад хөнтөрч урдуура хөндлөлтүүлээд дөрөв үллэнгөөт нь таллаад. Аа зөө. Одоо хөнтөр. Хөдөө урдуур хөлөө тавь. Аа наач за. Одоо бас яа. Яа ч вэ энэ? За баашилцсан шүү. За уул нь зүгээр байх хэрэгтэй. Солонгос бол баашлах нь баашилчлаа. Босоогоос ихтэй маш ивгүй хөшөлт орсон. Ашин дүрмэндээ босоогоос хөшөх юм бол одоо бас хөшөөд босоогоор нь гар хөшөөд унгах юм бол үений эсрэг шууд ханслуукий өгж байгаа. За солонгос бол одоо бас боломжийг ашиглаж байна. За тэрдээ дэргүй шүүхч бол цаан зэлгцээр удааш шууж харж байгаа. Улаан цай хөшөөд унгаачаагүй бол бас зүгээр. Хөнтрөгөө бол одоо ингээд салгаж хөндрөхгүй болохоор юм аюултай байгаа юм аа. Барьцтай нь хөндрөх нь гар нь хөшөгдөд унаж байгаа. За. За, хансуухи өгчөө тэгнэ. Яа. Зүгээр сайхан барилж явах газар. Хөнтрөөл хөвтүүлэх шаардлага байхгүй л дээ. Сайхан хөнтрөөл урдуураа хөндрөөл. За энд хари. За тэр ингрийн барьцтай байсан. А энэ өмсөө харуулж байна. За энэ өмсөө бол маш гоё өмссөн. За тэр түрүүний хөшөөг нэг харуулчих юм бах та. Ингрийн барьц авцсан түлхчихсэн. Тэн дээр нь шууд уушаа хөндөрсөн. А гарын салгаад урдуур нь гişгээд хөндөрсөн болов. А суух хэсэг юугаар нь хэсгээр мөр хэсэг дээр нь оруулаад хөндөрсөн болов зүгээр. За багнагийн маань хувьд бол яг га барьцтай чигээр нь урагшаа ингээ хөнтрөө унгаачлаа. Тэгээ унахтаа нөгөө солонгос нь бас яг гараа дараад бас баашлаа унчлаа. Яа, хайр сайхан ялд. Хоёр сайхан ялд алдлаа. За өчтөр 2017 оны Азийн аварга шалгалтын тэмцээнд алтан медаль авсан солонгосоо. За дэлхийн аварга шалгалтын тэмцээний хүрэл медальт аим солонгосоо. За манай хүндрэлтний олимпик наадмын алт мөнгөн медальт манай болон дэлхийн алдарт бүх Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяа Тэмүрчин найдингийн төвшин баяр дэмжид гарч ирсэн байна. Их хүмүүстэй үзэгчтэй. За. За тохоо орж ирсэн. За эндээс бол кими хувьд бол одоо ингээд яг баруун талдаа тохдог, тохгоод араар морддог, өшгөлдөг ийм гурван үндсэн мэхтэй. За хаяа бол баруун тишэг доогор сууж өмсдөг байгаа суугаавч. За манай төшин бэр аврагыд бол мэдж байгаа. За эндээс бол чочоогоод өөрөө үрээгээ орно, үүрхгээд итнэ. Баруун талдаа бол үрээ нь сайхан орно. Солгоо тишэг хөнтөрж байгаад өөрнө. Солгоодо бусхна. За хоёлынгийн торгоноо. За хоёлынгийн торгож хоёлоо шидэ торгуултаа болсоо. Аа, за одоо ингээд үнцэн барьцаа авч байгаа л. Цаашаага мэхэж байгаа, лаашаага үүрэндээ. Хоппа орсон. За дутуудлаа. Оронгуут нь одоо солонгос тэр чигээр нь дээш нь татаад босгоод ирж байна. За энэ үүрээ бол ахаад ирнэ. Одоо үүрхгээд итээч байгаа бас. За ингээд удивжээс гаргуул, шууд торгуул. Аа, гарах хэрэгтэй. За солонгос бас баашилж байна. За торох хөстөө. За одоо нэг торгуул авуулчих. Тэгээд
Ажиллаач те. Хопа ицсэн. Яа яа жоохон зам арахгүй. За одоо давуулаад шил авна. Кимсэн наадтай өмсдөг за шил авна. За эндээс босгох нь төвшин байл. За ингээд авчлаа. За тэр одоо зүүн гарын гарын барьцыг салгаад урамшаа хөнтөрч байгаад үүрх ёстой баран талтаа. За ингээд зогшвол хоёр ингийн торгон штэ. Ингээд зогсчих хэрэгтэй байна. Нэг торгон илүү учраас. Оо. Оо. Зүгээр сайхан хоёлоо хоёлоо хоёр өшгөлцөө зогсчээ. Нэг бол михи ихгүй. За юм чи зөв одоо даралтанд явна да. За манай төвшин байрны хувьд бол бас хэвтэй барилдаад бас сайн дарддаг. За дарцсан. Дарцсан шүү. За гоё дарсан. Я даралт оцчлоо. Яллаа. За төрүүний хоёр яллт байсан бол ингээд дөрөв нэгээр ч ялахар боломж байлаа шүү дээ. Хоёрын нэг нь л ялхад. За тодорхой олсон. Эрхэм мөндөд үзэгчтэй. Хүндөрлөгтний олимпик наадмын алт мөнгөн медальт. Монгол улсын хөдөлмөрийн бат Монгол улсын гавья тэмэрчин найдлага алдаж байгаагүй найдангийн төвшин баяр гэж аварга маань одоо нэмэх 90 кг жинд багийн төрөлд барилдаж багтаа нэг ялтыг авчирлаа. За бол нэмэх 100 кг жингийн тамирчдыг бол хэнийг л бол хэнийг ялах магадлалтай юм тамирчаа. За нууны хайцаа 2-3-2-ийн хайцаатай солонгосын баг ялж энэ жилийн 2017 оны багийн Азийн уршаа тэмцээний алтан медалийг хүртлээ. Хамгийн яамны ялалт бол Хэрлэнгийн маань ялалт байлаа шүү дээ. Хэрлэн маань зүгээр л зогсож байхад эсвэл тэр даралтааг үзээдсэн байхад ингээд ялж шүү дээ. Яа манай баг тамирчид бол бэлтгэл суул маш сайн байна да. Дэлхийн аварга баг шүү дээ солонгосын баг. За энэ бүрэлдэхүүн дээр 90 кг бол солигдж байсан. За 66 кг хэмжээнд амбаав солигдсон. Тэгэхээр яг энэ бүрэлдэхүүн л дэлхийн аварга болсон баг шүү дээ. Солонгосын баг. За энэ жилийн дэлхийн аварга шалгалт тэмцээнд манай Монгол улсын баг тамирчид маш том боломж харагдаж байна эрх мэдэл зүйлштэй.